Тэгж одоо яач таа. Зүгүр үү? Би шалгалтандаа унцлаа. Заяаггүй шүү дээ. Ямар асуулт ирсэн юм? Хэцүү. Монгол улсын дөрөв захыг нэрлэх гэж байгаа юм чи. Чиний мэдгүй юм уу? Тий. Би мэдэн шүү дээ. Монгол орны дөрөв захын заяа. Хар хорин, хүчин шанхур, даа хүрээ, наран туул шүү дээ. Тийм үү? Тий шүү дээ. Би мэдэн шүү дээ. Хутлаа, хутлаа. Заяасан найз минь юу болов? Ань харин гадаад явж сурд юм уу? Манай найз гадаашаа гаргадаг шүү дээ. Асуудалгүй виз гарган зөө. Одоо манай найз чинь одоо Турк руу гаргаж байна. Тайланд руу гаргаж байна. Макао гаргаж байна. Турк руу гаргаж байна. Орос улбаны улс гаргаж байна. Хамгийн сүүлд Эрээ улс гаргаж шүү дээ. Манай найз. Утлаа яриад байгаа шүү дээ. Наа чи бүгдээрээ визгүй болсон шүү дээ анда. Тин шүү дээ. Оо визгүй юм уу? Визгүй шүү дээ. Алга. Манай ихч заяа 2011 он Стади Юки компаниар дамжиад Англи улс руу явсан шүү дээ. Тийм үү? Тий, Стади Юки компани чи 2011 оноос одоо хүртэл гой доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. Тийм болохоор бүр аль биесний хэрэгтэй хуулийн дагуу болохоор чамд бүр найдвартай гаана гэсэн үг шүү дээ. Тэгээ гой Англи явсаар л та. Тэгэл та. Баярлалаа найз. Тий шүү дээ. Би мэдэн шүү дээ. Би цаглан тань шүү дээ. За, сайн яваарай. За, сайн сууж гараа. Баярлсан шүү миний найз. Зүгээрээ зүг. Маа найз минь. Энэ юу юм? Ухаан нэмдэг алимны үрээ. Чи хүний нутагт хэл сурна. Наа чи хэрэг болсон заа юу? Өө, за баярлалаа. Сайн яваарай. Баяртай. Баяртай. За, баяртай. Баяртай. Дэрмэ. Надаал та. За, юу гэж ам зүгээр үнгүү өгч идэв юм? Би алгааг нь хол явж байгаа хөр зүгээр үнгүү өгсөн заа юу? Хүмүүс энэ алимны үрэг хаяад идэх байхгүй алимны ичл. Бүр нээр хэрэгтэй. Энд чи ухаан нэмдэг байхгүй юу? Тэгээ зарах гэт байгаа юм уу? Зарлаггүй ядгийн. Ширхэн 5000 гэж байгаа юм. 5000 2-ыг авчи. Маа. Ухаан нэмэн үстэй. Нэмэлгүй яах юм бэ чи? Хөөе тэрмээ. Яасан? Чи намайг залилдсан байх шүү дээ. Бодоод байсан чи 100000 төгрөгөөр би нэг хэл алим авсан байсан бол илүү олон үр идэх байсан байх шүү дээ. Тэр шууд үйлчилж байгаас дээ. Тийм ээ, тэ? 20000 авчи анда.